хүмүүний сэтгэл дотор бурханд хандан гурван үе шаттайгаар түүний гурван мөн чанарт нь хандах талархал, магтаал, хүндллийн талаар бид үзэж байгаа. Талархлаар бид бурханы сайн чанарт хандаж бидний төлөө хийсэн сайн сайхан бүхэнд нь талархдаг. Магтаалаар бид бурханы агуу чанарт хандаж түүний сүрдмээр сүр жавхланг магтдаг. Харин хүндтгэлээр бурханы ариун чанарт ханддаг. Одоо бид магтаал дээр анхаарнаа. Бурханы сүрдмээр гайхамшгийг магтан алдаршуулах талаар хэлсэн учраас дуулал 48-ын 1-ийг унших нь зохистой гэж санагдаж байна. Дуулал 48-ын 1. Эзэн бол агуу бөгөөд бидний бурхны хот болох түүний ариун ууланд агуугаар магтагдах болтугай. Бурхны агуу сүр жавхланг бид агуугаар магтах учиртай юм. Өөрөөр хэлбэл, бурхны агуу чанартай дүйцэх хэмжээгээр бид түүнийг магтах ёстой. Хэмжээшгүй ихээр, цуцашгүй их хэмжээгээр бүх чадлаараа түүнийг магтах тухай ярьж байна. Дуулал 100 дугаар бүлгээр бурханд талархах талаар бид сурсан. Талархал бол бурханд ойртон очих эхний алхам юм. А магтаал бол хоёр дахь алхам. Талархлаар дамжин бид магтаалд хүрдэг. А талархал, магтаал хоёр. Хоёулаа сэтгэл зүйн хувьд тун их нөлөөтэй байдгийг танд онцлон хэлмээр байна. Хэрэг бид бурхны өмнө дааж давшгүй хүсэлттэй ирлээ гэж бодлоо. Бидний төлөө аль хэдийнэ хийсэн түүний агуу үйлсийг бодохдоо бурхан дахиад ч ингэж хийж чадна гэдэг итгэл өгдөг. Харин бид талархалтайгаар бурхны өмнө ирэхгүй бол итгэлийг маань босгон байгуулах сэтгэл зүйн бэлтгэлгүй байх болно. Дуулал 100 дугаар бүлгийн 4-өөс 5 дугаар ишлэлийг дахин харцгаая. Түүний дааман хаалгаар талархалтайгаар, түүний хашаанд магтаалтайгаар ор, түүнд талархал өргөж, түүний нэрийг магт гэж. Түүнд талархаж магтахдаа бид хөдлөшгүй гурван чухал үннийг дахин дахин хэлдэг билээ. Тэдгээр нь 5 дугаар ишлэлд байна. Учир нь эзэн бол сайн. Түүний хайр нэрэл мөнхийнх бөгөөд түүний итгэлтэй байдал бүх үеийнхэнд юм. Танд Библи байгаа бол бүгдээрээ одоо энэ ишлэлийг хамтдаа уншицгаая. Учир нь эзэн бол сайн. Түүний хайр инрэл мөнхийнх бөгөөд түүний итгэлтэй байдал бүх үеийнхэнд юм. За одоо бүгдээрээ баярлаа. Есүс эзэн гэж хэлцгээе. Амен. Энэ бол хичээлийн хэрэгжүүлэлт байлаа. Харин одоо Исая 60 дугаар бүлэг дээр өгүүлсэн үзэгсэлнтэй нэгэн зургийг харцгаая. Исая 60. Исая номын сүүлчийн хэдэн бүлгүүд үнэхээр сүр жавхлантай. Исая номын 60-ын 18 дугаар ишлэл. Энд Бурхны хотын тухай өгүүлдэг. Энэ хотод бид Есүсийн цусаар аврагдж орсон тэр гайхамшигтай хот юм. Исая 60-ын 18-д энэ хотын тухай үзэгсэлнтэйгээр бичжээ. Чиний нутагт хүчрхийлэл, хил хязгаарын чин дотор эвдрэл, сүйрэл дахин сонсогдохгүй гэж. Бурхны оршууд хүчрхийлэл, эвдрэл, сүйрлийн дуу чимээ огт байхгүй бөгөөд эзлэх орн зайч байхгүй. Харин энэ оршууд хэрхэн орох вэ? Харин чи өөрийн хан хэрмүүдийг аврал, дааман хаалганудаа магтаал гэж нэрлэнэ. Бурхны оршихуйн эргэн тойронд байх хан хэрмийг аврал гэнэ. Харин түүнд орох хаалгыг магтаал гэнэ гэж. Өөрөөр хэлбэл, хан хэрмд нэвтрэхийн тулд юугаар дамжин орох ёстой вэ? Магтаал. Зөвөө, магтаал үгүй бол орох боломжгүй. Зөвхөн магтаалаар л бурхны оршихуйд орох боломжтой. За харин одоо магтаалын талаар өгүүлсэн Библийн 7 чухал баримтыг сөхөн харцгаая.
Мэдээж олон байгаа л да. Харин бидний итгэлийг байгуулахад ач холбогдолтой гэсэн долоог нь үздэгэй. Эхнийх нь дуулал 22:3. Энд бидний эзний тухай ярьсан байгаа. Би өөрийн хувилбараар хэлье. Гэвч Израилийн Магдалд оршигч та бол ариун. Оршигч гэдэг нь еврейгээр ямар нэгэн юм дээр суухыг хэлдэг юм. Рут тэрийг хаан амьдардаг вэ гэж асуухад бид еврейгээр бид Иерусалимд суудаг гэж хариулдаг. Оршин суугаа еврейгээр ингэж л хэлдэг. Израилийн Магдалд оршин суугаа тавл ариун гэж хэлж байгаа нөгөө талаар Израилийн Магдалд та оршин суудаг гэсэн утгыг мөн агуулдаг. Бурхан ямар төрлийн суудалд суудаг? Сентид суудаг. Монгол ариун Библиэд Израилийн Магдалд дунд сентид залрагчаа тавл ариун юм гэж. Бурхныг магтахад бид түүний оршин суух хаан сентиг байгуулдаг. Саяхан нэлээд түгээд байгаа нэгэн дунд. Бидний дунд оршин суухын тулд бид танд хаан сентиг байгуулж байна гэдэг. Энэ их оновчтой зөв хэлсэн бай. Бурхан бол маш нэгүүлсэнгүй бөгөөд тэр шаарддаггүй. Тэр бидний дунд ирдэг. Харин бид түүнийг бүхний хаан гэж Магдалын сентид залах ёстой билээ. Одооноос эхлээд та бүхэн Бурхнаа магтахаар хамтдаа цуглахдаа хаан Есүсээ хаан суудалд нь Магдалаар суулгаж байгаа гэж дотроо төсөөлөх хэрэгтэй. Есүс, та бол өөрийн хүмүүсийн Магдал дунд оршин суух ариун нэгэн мөн гэрэв. Дараагийн өөр нэг дуулалаас харцгаая. Дуулал 106:47. Магдалын өөр нэг гол зорилго нь Бурхан биднийг ерөөдөг. Бурхан бидэнд Магдалаар ялалт авчирдаг. Энэ дуудлыг еврейгээр Тихелем буюу Магдал гэдэг. Энэ бол номын гар чиг юм. Хэрвээ та Библийг судалбал хамгийн их бүлэгтэй ном нь дуулал ном болохыг харна. Магдал гэдэг нь номын гар чиг. Бурхны бидэнд илчилсэн илэрхийлэл дотроос гол ойлгох зүйлсийн дотор Магдал багтдаг. Хэр Бурхныг магтахад хэцүү байдаг бол таныг дуулал номыг уншаасай гэж зөвлөх байна. Ганцаараа байхдаа дуулал номыг чангаар уншаарай. Дуулал номон уншаад Изэн, энэ бол миний залбирал. Би залбирлаа танд уншиж байна. Ариун сүнсээр хөтлөгдөж дуулалыг бичсэн түүний үгийг би уншиж байна гэж хэлээрэй. Хэрвээ та миний хэлснээр хэвэл Бурхныг магтах нь танд ердийн зүйл болно. Тэгээд магтах дадлыг өөртөө бий болгоорой. Дуулал 106:47-г харцгаая. Бидний Бурхан Эзэн биднийг аварч таны ариун нэрд талархал өргүүлэхээр болон таны магтаалд бахархуулахаар биднийг үндэстнүүдийн дундаас цуглуулаач. Дараалал нь яг адилхан давтагдж байгааг харж байна уу? Эхлээд талархал, дараа нь магтаал. Бурхныг магтах үед бид ялгуулсан байдаг. Эртний Ромд ялалтаа байгуулчаад ялалтын баяраа тэмдэглэдэг байжээ. Харин бидний хувьд Бурхан аль хэдийнэ ялалтыг байгуулсан болохоор бид ялалтыг уухайлан баярлан тэмдэглэдэг. 2-р Коринт номын 2-р бүлгийн 14-дэр Паул энэ талаар ингэж хэлсэн байна. Харин Бурханд талархлууд нь өргөгдөх болтугай. Тэр нь биднийг Христ дотор ямагт ялуулдаг гэсэн байна. Эртний Ромын жанжин ялалтын ухаа хадуулан ялалтаа тэмдэглэн сүр жавхлантайгаар Ромд орж ирэхэд замын хоёр талаар хүмүүс баяр хүргэн ялалтын магтан дуулдаг байжээ. Тэгээд олзны цэргүүд дайсна ардаа гинжтэй хөтлөн орж ирнэ. Бид энэ зургийг харахтаа энэ зургийн хаана бид яваа гэж та бодож байна? Бид гинжтэй олзны хүмүүс биш. Эсвэл замын хажуугаар зогсон баяр хүргэх хүмүүс ч биш.
Тэгвэл бид хаана байна вэ? Бид ялгууснаар морин тэрэгтэй яваа тэр хүн юм. Хэрхэн бид тэр тэрэгэнд орцсов? Түүнийг магтснаар. Магтаал бол ялалт түрэгдэг алхам юм. За одоо дуулал номын 30-ыг харцгаая. Хичнээн олон ишлэлийг бид дуулалаас авч байгааг харж байна уу? Дуулал 30:11-12. За тэгэхээр анхны гэргийн минь 13 жилийн өмнө өвд болоход надад тохиосон хамгийн хэцүү мөч тэр байлаа. Харин дуулал 30:11 үнэхээр биелдэг гэдгийг би хэлмээр байна. Та надад уй гашүүг миний бүжиг болгосон. Та тааран хувцсыг минь тайлан надад баяр хөөргийг өмсгсөн. Ингэснэ би дуугүй байхгүй бөгөөд сэтгэлээрээ танд магтаалыг дуулахын тулд болоо. Миний бурхан эзэн би танд мөнхөд талархна. Тийм ээ, бурхан бидний уй гашуу тааран хувцсыг авахдаа нэг зориг өвөртөлдөг. Тэгвэл тэр зориг нь юу вэ? Эцсийн эцэст бидний алдар түүнд магтаалыг өргөх. Бидний алдар гэж юу вэ? Таамаглах хэрэггүй. Учир нь би бичээсээс шууд хариу өгөх болно. Энэ бол их чухал. Энийг ойлгохын тулд хоёр ишлэлийг хамтдаа нь унших хэрэгтэй. Дуулал номын 16:9-д хэлэхдээ. 9-д хэлэхдээ. Тиймээс миний зүрх баярлаж, алдар минь баясдаг. Миний бие ч аюулгүй аж төрн гэж. Алдар минь гэж. Одоо Үйлс 2:26-д Илч Петр ариун сүнсээр хөтлөгдөн дуулал 16:9-ийг хэлэхдээ алдар химээх үгийг тайлбарлажээ. Алдар Үйлс номын 2:26-г харцгаая. Иймээс зүрх минь баярлаж, хэл минь баяссан. Махан бие минь найдвар дотор оршно гэж. Тэгэхээр алдар гэж юу хэлээд вэ? Бидний хэл яриа. Яагаад энэ та бидний алдар болохыг та хэлж чадах уу? Түүнийг магтахын тулд. Зөв үү? Бурхныг магтдаг хамгийн дээд эрхтэн бол хэл билээ. Бурхныг алдаршуулахгүй альваа хэл яриа бол буруу хэрэглээ юм. Юу гэвэл өөрийг нь алдаршуулахын тулд хэл яриаг Бурхан бидэнд өгч юм. Бурхныг алдаршуулагч эрхтэн та бидний алдар юм аа. За одоо Исая номын 61:3-ыг харцгаая. 61:3 дугаар эшлэл. Гашуудж дарамтад байгаа хүнд хандсан үгс энд бичигдэжээ. Эзэн энэ ишлэлээр намайг олон жилийн өмнө депрессийн сүнснээс чөлөөж өгсөн юм аа. Сионд гашуудагсдад үндэсний оронд цэцгийн хэлхээг өгч, гашуудлын оронд баяр хөөрийн тос, гасланд сүнсний оронд магтаалын хувц сойрхын тулд илгээсэн юм. Бурхан намайг гасланд сүнс буюу дарамтын сүнснээс чөлөөж өгсөн юм аа. Гасланд сүнсний оронд магтаалын хувц сойрхсон тухайг та харж байна уу? Хэрв та гасланд сүнсэнд дарлуулж, сатан таныг дарамтлахыг хүсэггүй л бол магтаалын хувцсыг өмс. Тэгвэл сатан танд ойртож чадахгүй. Энийг би нэгэн жишээгээр тайлбарлая л да. Олон жилийн өмнө Бэйс Вайтер хэмээх газар би жижигхэн чуулганы пастор байлаа л да. Тэр үед коммунист Оросоос гайхамшигтайгаар орон гарч ирсэн эзэнт итгэдэг ариун сүнсээр дүүрэн хоёр еврей эмэгтэй манай чуулганд байдаг байлаа. Тэд миний эхний гэргийн бид хоёртой их дотн байж манайд айлчж залбирдаг байлаа. Барууны пентэ хөстүүдээс илүү чанга Оросын баптистууд байсан юм даа тэд. Тэд эзнийг яаж магтахыг ёстой жинхнээр нь мэддэг хүмүүс байсан юм. Бид дөрвүүлээ бурхнаа магтаж цагийг үнэхээр сайхан өнгөрүүлдэг байлаа. Тэгтэл нэг удаа хаалганы хонхт уурлаа. Явад очтол манай чуулганы нэгэн гишүүн эмэгтэй нэг залуу хөдөлчихсөн зогсож байлаа. Тэгэд тэр эмэгтэй энэ миний нөхөр саяхан Шоронгоос гарч ирсэн юм а. Харин чөтгөр шүглч гэж. Та залбирч өгөөч гэлээ. Тэр үед би чөтгөрөөс их л зайгаа барьж явдаг байлаа. Үндэ би тийм тохиолдолд яах ёстойгооч мэдэхгүй ич өвтөр байдал байлаа. Тэгэд би ороод ир бид залбирч байна гэлэм. Тухайн үед эннээс өөр хэлэх үг олдсонгүй. Тэгэд бид үргэлжлүүлэн залбирч байлаа. Бид үнэхэр их дуу чимээтэй байсан юм. А тэгтэл нөгөө залуу маань.
энд хитрхи их дуу чимээтэй юм. Би явлаа гэдэг байгаа. Бурхан надад юу гэж хариулахыг минь заалаа. Би түнд бид Есүсийг магтахад энэ чимээнд чөтгөр дургуйцдаг юм. Тэр магтаалд дургүй гэлээ. Тэгээд чамд хоёр сонголт байна. Хэрв чи одоо явбал чөтгөр чамтай хамт явна. Харин чи үлдвэл чөтгөр чамааг орхиж явна. Гэж хэлэхэд манер. За тэгвэл би үлдье гэлээ. Тэгээд 10 минутын дараа нөгөөгч нь хүчрээд тэр явчихлаа. Миний хоолоогоор дамжаад гарчихлаа гэлээ шүү. Чөтгөр биднийг айлгадгаас ч илүүгээр магтаал чөтгөрийг айлгадгийг би ингэж мэдсэн юм. Хэрвээ та депрессэнд орох юм уу, гийүрэх, уйтгарлах, өдөөлтөд орох гэд байвал магтаалын хувцсыг өмс. Тэгвэл дарамтын гасланд сүнс таныг орхин явах болно. Дуулал номын 33-ийн 1-д шулуун шударга хүн магтан дуулахад зохистой гэж магтаал бол сүнсний тань үзэгсэнд гоё юм. За одоо Еремай номын 33-ийн 11-дэх талархал магтаалын талаар өөр нэг зүйлийг үздэгэй. Бурхан өөрийн ард түмнийг сэргээж Ерүсалимийн гудамжинд юу сонсдох талаар энэ ишлэлд өгүүлсэн байдаг. Орчин цагийн еврей дуунд энэ дуулалын үгнээс иш татан сайхан дуунууд хийсэн байдаг. Тэр дуунд эзний өргөөнд магтаалын өргөлийг авчирч нь баяр хөөртэй дуу хоолоогоор, талархлын дуу хоолоогоор, сүйт бүсгүй ба сүйт залуугийн дуу хоолоогоор түмэн цэргийн эзэн, эзэн болос сайн, түүний хайр инрэл үрд мөнх гэж хэлнэ. Магтах 2-3 шалтгаан хэлснийг та харж анзаарв уу? Тэгвэл өөр нэгэн хувилбар дээр талархлын өргөл гэж юм. Магтаал бол өргөл гэдгийг бид ойлгох ёстой. Магтаал нь биднээс ямар нэг юмыг шаарддаг бөгөөд хизээч амархан байгаагүй. Магтмааргүй үедээч бурхныг магтана гэдэг тун хэцүү байдаг. Мэдрэмж таныг бүү захирдаг. Харин бурхны үг таныг удирдаг. Заримдаа мэдрэмж бурхны үг хоёр зөрдөг юм шүү. Еврей номын 13 дугаар бүлэг энийг тун тодорхой хэлдэг. Еврей 13-ийн 15-16-г харцгаая. Тиймд түүгээр дамжуулан бурханд түүний нэрийг хүлээн зөвшөөрдөг уруулын үр жимс буюу магтаалын тахлыг үргэлж өргөцгөөй гэж. Бурханыг бид хэр давтамжтай магтах ёстой үргэлж гэж хэлжээ. Зогсолтгүйгээр үргэлж. Сайныг үйлдэхэ болон хуваалцахаа бүү март. Учир нь ийм тахлууд бурханд тааламжтай. Талархал ба магтаал нь өргөл тахил юм. Өргөл нь биднээс хэдий ихийг шаардна, төдий хэмжээгээр бурханд энэ нь тааламжтай. Нөхцөл байдал бидний эсрэг чиглэх үед талархал магтаал нь итгэлийг шаарддаг. Энэ бол жинхэнэ өргөл тахил билээ. Дуулал номын 8-ийн 2-ыг харвал магтаал нь зэвсэг болохыг та мэднэ. Зэвсэг. Энэ ишлэл би тун их дуртай. За одоо бүгдээрээ дуулал номын 8-ийн 2-ыг харцгаая. Өөрийн өстнүүдээс болж энд эзнийг ярьж байна. Балчир, нярай хүүхдүүдийн амар та хүч чадлыг баттгсан дайсан болон хонзогногчийг дуугүй байлгахын тулд болоо гэж. Тэгэхэр бурханд дайсан байдаг байх нэ. Энийг мэдэх нь их чухал. Түүнд нэг л тодорхой дайсан байгаа. Тэр бол Сатан. Сатан. Сатаныг дуугүй болгох зам бий. Швейцарын Лузанад номлож байхад Франц хэл рүү миний номлолыг орчуулж байсан нэгэн хүн байлаа л да. Би Франц хэл сайн мэддэг болохоор энэ ишлийг хэрхэн тайлбарлахыг сонсож байлаа. Тэгтэл тэр орчуулагч бурхан сатаны дууг нь дарддаг гэж хэлсэн юм. Би энийг хизээч мартдаггүй. Бурхан дууг нь дарддаг. Бурхан дуугүй бол гэдэг. Хизээ бурханыг бид магтахад биднийг магтаж эхлэхэд сатан дуугүй болдог. Бид яагаад сатаныг дуугүй болох ёстой? Сатан өдршингүй юу хийдэг вэ? Тэр биднийг гүтгдэг. Та бид бурханд та яагаад сатаныг дуугүй болгохгүй байгаа юм бэ гэвэл бурхан хариудна. Дуугүй болох зэвсгийг та нарт өгсөн шүү дээ гинэ. Дул номын 8:2-т хүч чадлыг баттгсан гэж. Тэгэхээр шин гэрээ бол хуучин гэрээний тайлбар юм. Матай 21:16.
Матай 21:16-ыг харцгаая. Гэхдээ 15 дугаар эшлэлээс унший. Энд Ерүсалимд хийсэн Есүсийн үйлчлэлийн сүүлийн 7 хоног байгаа. Харин ахлах тахилч нар, хуулийн багш нар түүний үйлдэлсэн гайхамшигт зүйлсийг болон сүм дотор Давидын хүү Хасана гэж хашгиралдах хүүхдүүдийг хараад ихэд дургуйцсан түүнд. Та эдний юу хэлж буйг сонсож байна уу? Гэхэд Есүс. Тийм ээ. Нялх хөхүүл хүүхдүүдийн амнаас Магдалыг та өөрийнхөө төлөө бэлдсэн гэснийг та нар огт уншаагүй юм уу гэв гэж. Дуулал номд хүч чадлыг баттгсан гэсэн. Есүс хэлэхдээ Магдалыг өөрийнхөө төлөө бэлтгсэн гэж. Энэ нь ямар утгатайг та мэдвгүй? Бидэнд зөвшөөрсөн хүч чадал бол Бурхныг магтах Магдал юм. Бид ямар ч сул дорой байсан хамаагүй. Бидний Магдалын зэвсэг бол ялагдашгүй. Тийм болохоор дуулалыг бичигч нялх хөхүүл гэхдээ хамгийн сул дорайг заагаад тэдэн шиг сул дорой байсан ч Магдалын зэвсэг дайсны амыг дуугүй болгодог гэж. А миний хувьд дайсныг дуугүй болгоно гэдэг бол гайхамшигтай баярламаар сайхан мэдээ. Магдалын 7 ач холбогдлын 7 дахь нь Магдал нь эзний ёр бусын оролцоог бэлтгэж байдаг. За одоо эхлээд дуулал 50-ыг харцгаая. Магдалын сэлбийг судлах үед дуулал номыг маш их хэрэглэж байгааг та анзаарсан байхаа. Дуулал 50 дугаар бүлэг. 23 дугаар эшлэл. 23. Бурхан энд ярьж байна. Талархлын тахилыг өргөгч нь намайг хүндтгдэг. Үйлс замлаа засагч хүнд би Бурхны авралыг үзүүлнэ гэж. Харин энэ ишлэлийг бас өөрөөр тайлбарлан хэлж болно. Түүнд Магдалыг өргөгч хүнд тэр Бурхны авралын замыг харуулж бэлтгэж өгдөг. Түүний нөхцөл байдалд Бурхны аврал илчлэгдэх замыг тэр бэлтгэж өгдөг. Энийг тайлбарлах гайхамшигтай жишээ байна. Жишээ нь 2 дугаар шестер 20 дээр Иудагийн хаан Иехошафатын үед дайсны их хэмжээний цэрэг тэднэр рүү зүүн өмнөдгөөс дайран ирдэг. Тэр их хүчний эсрэг тэмцэх хүн хүч түүнд байхгүйгээ тэр мэдэж байлаа. Харин тэр мацаг барихыг тунхаглаж Иудадах Бурхны бүх хүмүүсийг хамтдаа нэг газар цуглуулав. Тэд мацаг барин залбирч байхад Бурхан левчүүдээр хэрхэх тухай заавар өгч юм. Бурхан хэлэхдээ та нар тодорхой нэг газар оч. Энэ тулаанд та нар байлдах хэрэггүй. Учир нь энэ тулаан бол миний тулаан гэв. Йохашафат хүмүүстэй хамдан Эзэн Бурхандаа болон түүний иш үзүүлэгч нарт итгэх түн. Тэгвэл бид амжилттай болно гэлээ. Дараагийн өдөр нь тэд гарч явв. Тэгэд юу болсныг 2 дугаар шастар 20:21-т өгүүлжээ. Тэгэд тэрээр хүмүүстэй зөвлөлдөв. Эзэнд дуулж ариун хувцс өмсөн түүнийг магтах хүмүүсийг томилжээ. Тэд цэргүүдийн өмнө явн эзний хайр инрэл үүрд мөнх тул түүнд талархал өргөе гэж дуулж байлаа гэж. Бурхныг магтах шалтгааныг дахин энд дурдж байгааг та санаж байна уу? Сонстоо. Тэднийг дуулж магтаж эхлэмэгц Иудагийн эсрэг ирсэн Аммон, Моаб болон Сэрулын хөвгүүдийн эсрэг эзэн отох нуувчуудыг тавьсанд тэд сүйрцгээв гэж. Цааш нь юу болсныг та бүхэн мэдэх болохоор би хэлээд яхав. Тэд ямар ч зэвсэг хэрэглэлгүй ялс юм. Тэдний ялалтын зэвсэг бол Магдалын зэвсэг байлаа. Тэдний дайсан нь өөр хоорондоо тулалдан бие биен устгасан юм. Тэднийг тулааны талбарт ирэхэд дайснууд бүгд үхсгэсэн байлаа. Тэдний хувьд дайснаа тон дээрэмдсэн юм. Магдал ямар хүчтэйг энэ түүх гэрчилдэг. За одоо хөөрхийн Йона асуудал дундаа байх үеийн агшинг бүгдээрээ төрхөн зур харцгаая. Та энэ түүхийг сайн мэдэх байхаа. Тэр том загасны гидсэн дотор орчихсон залбирч байлаа. Их удаан залбирсан байхаа. Йона 2:2-т хэлэхдээ би өөрийн зовлон гунигаас эзнийг дуудахад тэр надад хариулсан. Үхэстийн орны гүнээс тусламж гуйн хашгирахад та миний дууг сонссон гэж. Тэр бүхэл бүтэн 7 ишлэл залбирдаг. А гэвч тусыг эс олов. Харин 8 дугаар ишлэлээс Йона Бурханд талархаж эхлэхэд
том загас түүнийг дотроо тээж дийлсэнгүй. 9-р эшлэлд. Харин би талархлын дугаар танд тахил өргөнө гэв. Энэ үнэхээр тахил байлаа. Том загасны гидсэнд байхдаа бурханд талархна гэдэг нилээд шийдэмгий байдлыг шаардна. Гэхдээ энэ түнд тос болжээ. Тийм үү? Юу тангаргалснаа би бийлүүлнэ. Аврал эзнээс ирдгийм гэж хэлв. Тэгэхэд эзэн загсанд тушаасанд тэр нь бөөлжин Йонаг хөөрэ газар гаргав. Эзэн том загсанд хизээ тушаасан. Йонаг эзэнд талархаж эзнийг магтаж эхлэхэд. Өөр нэгэн үзэгсэнд тэжээшээ би. Үйлс номд Паул Силас 2. Зурхач эмэгтэйгээс мэргэлэгч сүнсийг хөөсний дараа тэр эмэгтэйг хөдөлсөн ажилуулдаг эзэн нь гомдол гаргаснаас болж тэр хотод үе мэн дэгддэг. Паул Силас 2-ыг шийтгэж зодож хатуу дэглэмтэй шоронд тэр хоёрыг хийдгэв. Шүн дунд итгэлийн ахын дүүс болсон тэр хоёр хоорондоо ингэж ярьсан байх. Силас Паулд. Та яагаад чөлөөлтийн үйлчлэл эхлүүлсэн юм бэ? Тэр чөтгөртэй зуурлахаас өмнө бүх юм сайхан л байсан шүү дээ гэж мэдээж тэд ингэж яриаг үлдэ. Үйлс номын 16-гийн 25-ыг харцгаая. Гэвч Паул Силас 2 шүн дундын үед бурханд залбирч Магдалын Магтууг дуулж байгааг хоригдлууд сонсцоож байлаа гэж. Шоронд орчход ингэж дуулдаг хүмүүсийг тэд өрд нь огт хараагүй. Тэгтэл гинт шоронгийн суурийг дөргиосон хүчтэй газар хөдлөлт болж даруй бүх хаалганууд нэгдэн хүн бүрийн гав дөнгөн мултарч унжээ гэж. Газар хөдлөхөд юу нөлөөлөв? Энэ бол жирийн газар хөдлөлт биш байлаа. Хүмүүсийн гав дөнгөн мултарч унагдаг газар хөдлөлт гэж байхгүй. Харин энэ бол ер бусын зорилготой газар хөдлөлт байлаа. Газар хөдлөлтийн шалтгаан нь магтаал байсан юм. Бурхныг магтагч нь бурхны авралын замыг бэлтгэж байдаг. Библийн ишлэлийн дурдлагуугаар жагсаалтыг та бүхэнд хилээд сургаалан өндөрцгөөё. Эхлээд хидид бурхныг магтах ёстой бай. Хариулт нь өдөр бүр үрд мөнхөд бүх цагт цаг үргэлж. Тийм ээ, ямар ч эргэлзэх юм алга. Тэгвэл хэрхэн бурхныг магтах вэ? Бүх зүрх ойлголтороо гараан өргөж, баяртай дуу хоолоогоор тахил өргөж байгаа сэтгэлээр бүжиглэж хөөрч магт. Библийн ишлэл нь танд өгөгдсөн байгаа тул тэндээс шалгаарай. Бурхныг яаж магтах нь зохистой? Дуулал 148-д Бурхныг магтах зохистой 29 төрлийн хүмүүсийг жагсаан бичжээ. Тэр үүнд эргэлзэж байгаа бол дуулал 150-д хэлснээр амьсгалтай бүхэн Бурхныг магт гэж. Тиймээс магтахгүй байх шалтгаан байхгүй нэ. Гэхдээ Бурхныг магтаж чадахгүй нэг л төрлийн хүмүүс байдаг. Тэд нь хэн блэ? Тэд бол үхэгсд. Тэгвэл та өөрийн асуудлаа одоо мэдж авсан уу? Хэр Бурхныг магтахгүй байгаа бол та өөртөө онош тавих хэрэгтэй. Тэгвэл та бие махбодёор бус харин сүнсээр үхмэл гэсэн оншил гарах болно.